Мөнхөх тэнгэр минь. Би одоо яах вэ? Хаалтан! Хаалтан! Гадаа маш аюултай дайсан иржээ. Та над хаалгаар хараад ичүү өгдгөө цугуулгаад ч хэрэггүй. Сэлмээр тавчаад сумаар харваад ч нэмэр байдгүй. Хаалтан минь. Яг үнэн хаалтан минь. Бид нар тэрийг цураар хүлж шартаас алсгаад шатаагаад ч нэмэр алга. Одоо яах вэ? Тайвшир. Үнэн ч алавдууд минь. Би өөрөө учраан бололцсон. Би чамаас амар заахгүй. Би бол хамаг Монголын хаалт юм уу? Би чамд нэг юм хэлье. Эрт дээр үеэс идэвгүй хүртэл. Би бол кибер организм чамайг хамгаалахаас ирээдүгээс ирлээ. Миний нэр бол Терминатор. Юу гэнэ? Тэр миний намтар. Терминатор. Гү чи яаж байгаа юм бэ тэр миний намтраа? Гү чи сая намайг хамгаалахаар ирсэн гэсэн босоо. Энэ чи миний цэргүүд мөн адил намайг хамгаална. Энэ хоёр бол урвагч. Энэ хоёр мэрэгдүүдийн тагнуул. Тийм үү? Жамуух найз минь. Чиний цэцэн цэлмэг үгс яг одоо надад хэрэгтэй байна. Анд минь. Онны эрэг төрөгсөн оноо тангаргаа эвдэж ослохын дундгүй. Анд минь. Одоо яана анд минь. Орчлон дэлхийд хоёулаа шүдэ анд минь. За шүлэг явах вэ? Гой битсэн шүү дээ. Хизээ битсэн. Энийг нөхөр. Гэхдээ энийг яана анд минь. Гэхдээ ижи авдаа дуулахгүй анд минь. Гэхдээ ирэх биш учрыг нь олно анд минь. Анд минь. Чи яаж байгаа намтраа? Энэ чи миний хамгийн сайн найз. Чисээс сонсоогүй юу? Анд минь, анд минь. Үхтээ хүртэл анд минь гэж үхэж байгаа шүү дээ. Энэ жамуух чамаас урвна. Жамуух уу? Харин чи дэлхийг эзэлж хүн төрлөختнийг аврах болно. Гэхдээ чи тэгээд наад нэг юмараа над руу ойрцсон болгоныг ингээд алаад авах юм уу? Үгүй ээ. Чамд аюул учруулах магадлал 45%-аас дээш тохиолдолд түүнийг устгах үүрэгтэй. За би юу яриад байгаа сайн ойлгохгүй л байна. Ерөөсөө ингээ. Чи одоо татар руу яв. Тэгээ бүгдийг нь устгах. Аа. Байж байгаа. За бүгдийн чи юу юм бэ? Тэрэгний дугуй штэ. Тэрнээс дээш өндөртэйг нь бүгдийг устгах. Тэрэгний дугуйны диаметрээс өндөртэй хүн бүрийг аюулгүй болгоно. Баталгаажуулна уу? Баталгаажууллаа. Тэгээд тахгүй. За за ёо. За шархан цэмэг 5 салаа малаа наадах юм уу яа. Анта минь. Найз минь дээ. Яава намтраа. Тэмүүжээ. Би татарыг устгахад надад эрчим хүч, цэнэг хэрэгтэй байна. Намайг сэргийлнэ. Намайг сэргийлнэ. Намайг сэргийлнэ. Намтраа. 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 Юу гэдэг юм бэ? Намайг дагаад цэнгэ. Намтраа. Нөө дэлхийг эзлэх яаваа вэ? Ярьчих зүгээр. Өөрөө талын эзлэхээс тэргүүн.